байна уу? Аа байна. Сайн байна уу? Гэрэлтвэ гэдэг хүмүүс болов уу? Тийм байна. Орой мэндийг хүргэе. Мөн дээр нь танд нарт гороо дэлхий дээр хэн бодом мэндэлсний баяр тумч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Яг одоо энэ цаг мөчид би тантай онлайн FM радиоос холбогдож байна. Утастай өдөрийн мэдчилгээ сэтгэлийн өгсөн хамтаар танд зориулж хаяглагдаж яг энэ цаг мөчид ирсэн байна. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал хүлээн сонсоораа. За ойлголоо. За харин энэ мэдчилгээг танд хинээс зориулсан бол гэж бодож байна. Ямар нэгэн таамаг хэн болоо гэж бодож байна. Гинтийн бэлэг ирж байгаа учраас магадгүй жоохон тулгамдж байгаа бах тийм ээ. Ааха. Манай ихмэрэс бодоо. За тэгэхээр өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай, хамгаас хүндлэм, хамгаас гайхалтай хөөрхөн дүү гэрэлтвэ чамда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Нэг ихээс өндсөн 7 дүүгийн маань нэг байгаа маа тэгээд энэ мэдчилгээг дүүдээ бүс бас хамгийн сайхан сэтгэлийн өвчтөд хүндэтгэн зориулж байгаа да туйлын таатай байна гэж энэ хүн мэдчилгээг хамгийн том ах цог гэрэл за бэр ихч баялагмаа за мөн том ихч цингэлмаа нараас нь энэ мэдчилгээг танд зориулж өргөж байна. За маш их баярлалаа. Тийм ээ, яг энэ цаг мөчид ээжээ аваасаа хойш бид хамтдаа нэг нэгнийгээ төрсж ирсэн тэр дундаа дүүгээрээ дандаа бахархдаг шүү. Үргэлжил бидний төлөө гэсэн сэтгэлтэй байдагт нь маш их баярлдаг шүү. Амьдрах инхэн насанд нь зовлон гэв гэж бөө байгаа. Ажиллах их хүснэ амжилт бүтээлээр дүүрэн байж сурах их эрдэмн хязгаар гэж бөө байг. Хийсэн бүтээсэн зөвлөн дандаа өөрт нь алдар гавья авчирч хэлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон үлдэж явах болтгой. Туулсан амьдралдаа цагаан мөртэй төрөвсөн түүхэндээ гэгэн аялгаутай хойч үедээ дурсагдах нэртэй хотон төлөвмөндөө миний дуу дандаа бойноо цагаа үйлтэ яваарай. Сансан бодсон зүйлэн дандаа өөдөө байг. Бүтэж явах болтгой гэж энэ мэдчилгээг ах ихч нараас нь зориул өргөж байна танд. Бано? Бано? Аа за жаахан гинтийн болоод тах шиг юм тийм ээ. Аха. Аха. За тэгвэл эдгээр сайхан сэтгэлийн өгстэй хамтдгаад өөрчн зөриулад Монгол улсын авьжигччин дуучин инх цулын уран бүтээл бүүэл хорваа гэсэн сайхан дуугар төрсөн өдрийн баяр дээр нь чимэг аялгау нэмж байна. Та бүхэн сайн сайхныг хүсье. Яг одоо дэрэгдэн байна уу ах их чинь бүгдэр байж гэнэ үү? Аа би хүүхдүүдтэйгээ өгсөг байга. Аа тийм үү. За тэгвэл гэр бүлд нь аз жаргал эрүүл инх их хүсье. Үргэлж өргөөгөр ихнүүдэр инээмсэглэл сайхан бүхэн цалхин орж байг. Ингээд тань зориулагдсан сайхан дууг сонсоод сэргээд уулзъя. Та утсаа барьж байгаад мэдчилгээг сонсох юм байгаа шүү. За ойлгохтой байна. За тэгвэл хоёлаа нэг дуугаа сонсоод эргээд уулзъя. Үсвээ хүнний хоолн хөө мууэнэ дуу Мен дэ
эцгийн ариун урсгалаас үе залгаж ургасан болохоор нэг л ээжийн алтан хөвлий дүрэн болж бүрлдсэн болохоор нэг л гэрийн халуун голомтыг тойрч хөлд орсон болохоор нэг л нэрийг хан хорвоод залгаж овглосон болохоор зүс царай ижил гэж андуурагдсан болохоор зан ааш ижил гэж эндүүрэгдсэн болохоор зөрөөгдөхн тинэгх насанда сайдаж муудаж өссөн болохоор зөөргүй гомдлоо гэвч нулимсан арчаад л инээдэг болохоор дүүгээрээ бахархдаг шүү, дандаа хайртай байдаг шүү. Миний дүүгийн ажил үйлс, гэр бүл нь аз жаргалтай, эрүүл энх байх болтугай гэж өнөөдөр төрсөн өдрөнд төхөж байгаа хайртай дүү гэрэлт үедээ зориулаад хамгийн том ах цог гэрэл бэрэгч Баялагмаа, том ихч цингэл манараас нь зориулаа өргөж байна. Өдөн гэсэн нэг кэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарай. Болгоно гэсэн гинэн сэтгэлээр босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай дөө минь. Урагшлах амьдралд нь гэрэлгээгээ учрах бэрхшээлд нь зоригдэм санаа нарийн сансан болгоно бүтэж вийлж байгээ. Төрсөн өдрийн баярын мэндийг дахин дахин халуунаар хүргье гэж энэ мэдчилгээг хайртай ах эгч нараас нь хайртай гэрэлт үедээ зориулан хүргэснийг бид бүхэн хамтдаа ийхүү дамжуулсан бол мэдчилгээний хэзэнтэй дахин нэг холбогдогч холбогдоод сэтгэлдээг нь яг одоо хүлээж авч байна. Байна уу? Байна да, таатай. За. Яг энэ цаг мөчид гинтийн бэлэг сэтгэлийн үгстэй хамтцгаад танд зориулж ирсэн байна. Бид хамтдаа сайхан дууны хамтаар бас хүлээж авч сонслоо. Мэнчлэгээ хэрхэн санагдав? Танд таалагдав уу? Маш их баярлалаа. Сайхан хүмүүстээ маш их таалагдсан. Үлээд маш их баярлалаа. Манай хамтдаа маш их баярлалаа танд. Өнөөдрийн сайхан өнгөрүүлээрээ өнөөдрийн гинтийн аз жаргал баяр байсан шиг үргэлж гэр бүлд нь танд ахан дүүст нь сайн сайхан бүхэн тохиолдож байг. Энэ баярт мөчөө сайхан тэмдэглээрээ маш их баярлаа. Баяртай. За баярлалаа.